Үзэгчдээрээ мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. За уран үйлчин 2017 улсын уралдааны анх дахь уралдааны 1-р шат манай аймагт зохион байгуулагдлаа. За уралдааны аваргууд тодорч өнөөдөр шагналаа давлаа. За шалгарсан 21 үйлчин 2-р шатны буюу бүсийн уралдаанд оролцохоор боллоо. Улсын их хурлын гишүүн энх хамгааллын санаачлагаар зохион байгуулагдсан энэ уралдаанд Монгол уламжлалыг үе дамжуулан авч яваа үйлчин ойдолчдыг урамшуулах, мэргэжлийн үнэлэмжийг нэмэгдүүлэх, орон нутаг бүсийн ойдолчдын чадамжийг тодорхойлон үнэлгээ бий болгох, ойдолчин мэргэжлийг улс орон даяар сурталчлах зорилгоор зохион байгуулж байна. Уран үйлчин 2017 улсын уралдааны 1-р шатны уралдаанд 19 сумын 200 гаруй ойдлын цех, мөн 350 орчим ойдолчин өөрсдийн бүтээлээрээ оролцжээ. Уралдааны аваргууд тодорч шагналаа давлаа. Шагналыг санаачлагч, ивентэтгэгч, улсын хурлын гишүүн энх хамгаалан аймгийн сэдэр гамбол, аймагт зохион байгуулагдсан уралдааныг зохион байгуулагч, Монгол үйлдвэрлэл төрийн бас байгууллагын тэргүүн майцдаг. Мөн аймгийн нийгмийн ардчлал, Монголын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн дасцыг нар гардуулаа өгсөн юм. Аваргуудыг аймгийн аварга үйлчин, аймгийн тэргүүн аварга үйлчин, аймгийн тэргүүн дэд аварга үйлчин гэж шалгарууллаа. Монгол цамц ойсон. Монгол цамцсан дээрээ юу ойсон? Зээгт наамлаар ойсон. Тэгээд шошгоо бас ач холбогдол өгч хийсэн. Зүгээр хойдлоор ойсон. За тэгээд хөдөлмөр их орсон. Аймагт байдгүй хүмүүсийн ойдгүй байх зүйлээр л оёхыг ер нь ирмэлцсэн. За тэгээд манжат бүс зэргийн ширж ойсон байгаа. Тэгээ уралдаанд оролцоод амжилттай оролцсондоо маш их баяртай байна. 2009 оноос хойш ойдож ирсэн. Бүтээл болохоор сүүлийн 5 хоногт хийсэн байгаа. Тий, яг 3 хоногт зөвхөн 100 араасаа өдөр шөнөгүй. Чиний хувьд бусад одоо энэ уран үйлчтээс чиний ойсон бүтээл юугаараа онцлог гэж хэлээ? Ерөнхийдөө бол маш онцлог. Илүү загвардаг. Тэгээд ханаас нь жарсан нөгөө хүний нүдэнд тусгаар тэгж хийсэн байна. Уран үйлчин шалгаруулах уралдааны үеэр улсын их хурлын гишүүн энх хамгаалан Khuvsgul-ийн үйлчдийн ур чадвар сайн байгааг хэлээд энэ хүмүүсийг төрөөс дэмжих шаардлагатай юм байна гэдгийг олж харлаа гэсэн юм. Өнөөдрийн энэ зохион байгуулалтаар уралдаан болов манай Khuvsgul аймгийн нийт үйлчин уран бүсгүүдийг хамарч чадаагүй гэсэн. Ямар ч байсан 19 сард ажилладаг амьдралд яг үйл болдог. Өөрөө ажлын байдлыг болгодог. Оюун бүтээгдэхүүнүүдээ орон нутгаар нийлүүлдэг. Яг энэ дээр амьдрал хамгаалалтаа ихөөсгөө болдог. Ийм сайхан ажил хэрэгч бүтээлч ийм бүсгүүдүүд ирж байгаа би маш их баярлаж байна. Тэгээд та хамгийн гол та бүхэн одоо дэмжих ёстой. Юугаар дэмжих ёстой бол та өөрсдөө ажлын байраа бий болгож байгаа. Одоо та бүхний энэ уралж байгаа бүтээгдэхүүнүүдийг төрийн бодлоор дэмжих ёстой юм байна. Khuvsgul аймагт одоо хооцоолыг үзэх жил бүхэн оюун бүтээгдэхүүн хүүхдийн сургуулийн хүүхдийн форум төрийн одоо форум хүмүүстэй эдийн засаг төрийн бодлого форум хүмүүстэй олон байгууллагуудыг энэ форум энэ хүмүүс ойлгох эдлийг аймаг орнуудтай ийм сайхан болсон гэж найруулж байна. Тэгэхээр өнөөдрийн энэ хэмжээнд уралдаан болоод ингээд дуусчихсан. Өдөрт жилийн хугацаанд одоо та бүхэндээ харилцан холбоотой байж та бүхнийхээ одоо өнөөдрийн санаачлалыг ажил хэрэгч болгож юм ойдчдын аймаг улам өргөн болохыг энэ төлөө одоо хамтарч ажиллана гэдгийг хэлхийг хүсэж байна. Аймагт 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөгжлийн хөтөлбөрөөр Khuvsgul үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүн давуу эрүүл олгох энэ бодлого ажиллагаа бүр тус хэрэгжиж байгаа. Нэгсэндээ төрийн бүх бодлогын авалт Khuvsgul үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнийг давуу ихээр хамгийн түрүүнд одоо авч бодлого үйл ажиллагаагийн дэмжиж үйлдвэрлэлийн дэмжих энэ бодлогыг хэрэгжүүлж бид тодорхой амжилтыг гаргаж байна. Энэ бол бидний бас нийгмийн хэсгийн өсөлтийн одоо үйлдэлтэй холбоотой гэж хэлмээр байна. 2016 онд бид энэ бодлогыг хэрэгжүүлж чадсанаар аж үйлдвэрийн салбар бид 16.8 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 18.2 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн Khuvsgul-чууд Khuvsgul үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээр дэмжсэн бөгөөд аймгийн бодлого төрийн бодлого бусдын ажиллагаатай үйлдэл нэгдсэний тод идэвхтэй гэж хэлмээр байна. Уран үйлчин 2017 улсын уралдааныг зохион байгуулах комиссийн гишүүн
Энэ уралдааныг аймагт зохион байгуулах мэргэжилтэн за Монгол үйлдвэрлэв төрийн бас байгууллагын тэргүү майз цэцэг өвсгөлчүүд үйлчин эмэгтэйчүүдээр бахархах хэрэгтэй хэлээд монголчууд Монголдо үйлдвэрлэхийг суурайлахыг гаргасан юм а. За тэрээр 1-р шатны уралдаанд оролцсон бүх хүн аймгийн уран үйлчин цол өргөмжлөл авч байгааг хэлээд учир нь хүн бүр Монгол хувцас хийж чаддаггүй гэдгийг онцлсан юм а. Яг одоогийн байдлаар аймаг орон нутгуудаас хамгийн их идэвхтэй оролцсон аймаг гэвэл Khuvsgul аймаг 350 гаруй уран үйлчид манай уралдаанд оролцлоо. Энэ үр дүнгээс харахад үнэхээр Khuvsgul аймгийнхан бол урчууд ихтэй юм байна, эмэгтэйчүүд нь бүтээлч юм байна гэсэн дүгнэлт хүрж байна. Энэ уралдааны хамгийн том зорилго нь яг одоо энэ Khuvsgul аймагт байгаа энэ их хүчийг зөв нэгдсэн зохион байгуулалтанд орж бид нар өрхийн үйлдвэрлэгчээс масс үйлдвэрлэхийг зорж байгаа маа. Тэр нь юу вэ гэх юм бол өнөөдөр нэг айл нэг хүн одоо гэр бүл болдгоо гэдгээтэй яг адилхан ганц нэгээрээ 2-3-уулаа орц подвол хонгил оёдл хийж байгаа хүмүүс маань нэгдэж хүчээ нэгдэх ёстой, нэгдсэн зохион байгуулалтанд орох ёстой. Ер нь бол Монгол бид үйлдвэрлэх төрийн бас байгууллагын хамгийн гол зорж байгаа зорилго нь үндэсний үйлдвэрлэгчдэд тулгамддаг асуудал борлуулалт байдаг. Борлуулалтын сүлжээг л бид нар зохион байгуулалтанд оруулах нь. Тэр нь юу вэ гэхээр Khuvsgul аймгийн одоо өрхийн үйлдвэрлэгч хүртэл гэртээ сууж агаад ажил аваад хийгээд авах ийм боломжийг л бид нар нээж өгч байгаа. Яагаад Монгол хувцасаар бас энэ уралдаан анхдугаар уралдаан зохион байгуулагч байна гэвэл бид бүхний өмнө Монгол тууралтны зах зээл тэр чигээрээ нээлттэй байгаа. Борлуулалт бол амгүй хэцүү байдаг гэж ярьсан. Тэгэхээр түрүүн бас улсын хурлын гишүүн хэлж байна. Төрөөс дэмжлэг маш шаардлагатай байна гэдгийг олж харлаа гэж. Энэ бол мэдээж таатай байна. Яг үнэ. Ер нь бол Khuvsgul аймаг дотооддоо бүх өөрсдийн үйлдвэрлэж чадах зүйлээ хийх ёстой. Тэр нь юу вэ гэхээр сургууль цэцэрлэгийнхаа 10 жилийнхаа хүүхдүүдийн хувцсыг Khuvsgul аймагт төрийн байгууллагуудынхаа хувцсыг Khuvsgul-тэй үйлдвэрлэдэг болох хэрэгтэй. Энэ л өөрөө том зах зээл. Энэ зах зээлийг нь бодлогоор хамгаалах ёстой. Уран үйлчин 2017 улсын уралдааны аймгийн анхдугаар уралдааны шагнал гардуулах үеэр бүтээлийн үзэсгэлэн гаргасан байлаа. За энд 50 гаруй үйлчдийн 400 гаруй бүтээл гаргажээ. За манай аймгаас 21 үйлчин 2 дугаар шатны уралдаанд орохоор боллоо. За эндээсээ шалгарч чадвал улсын аваргад оролцох эрхээ авах юм байна. За манай аймагт нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хүүхдэд ээлтэй орон нутг хөтөлбөр амжилттай хэрэгжсэн. За энэ хөтөлбөр Баян-Хонгор аймагт хэрэгжих гэж байгаатай холбогдуулан Баян-Хонгор аймгийн хүүхэд хамгааллын багийнхан манай аймагт туршлага судалж байна. Баян-Хонгор аймагт нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хүүхдэд ээлтэй орон нутаг хөгжлийн хөтөлбөр энэ оноос 5 жилийн хугацаатай хэрэгжих юм байна. За хөтөлбөр хэрэгжих гэж байгаатай холбогдуулан Баян-Хонгор аймгийн хүүхэд хамгааллын багийнхан манай аймгаас хүүхдэд ээлтэй сайн туршлага судлахаар иржээ. За хамтарсан багийнхан бүрэн тогтох сумд ажилласан байна. Хамтарсан багийнхан бүрэн тогтох сум хүүхдэд ээлтэй сум гэдгээр онцлог. За хүүхдэд ээлтэй сургууль, дотуур байр, бага сургууль гээд хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлж чадсан. За мөн хүүхдийн төлөө гэсэн сэтгэлээр ажиллаж байгаа нь харагдсан гэдгийг хэлж байлаа. Бүрэн дотох сумын онцлог зүйл нь надад бол ерөөсөө тэр хүүхдэлтэй орон нутаг гэдгийг бол үнэхээр жинх утгаар хэрэгжүүлж чадсан. Тэр дундаа бүр их илүү таалагдсан. Хүүхдэд ээлтэй засаглал гэдэг зүйл нь. Тэгээд үнэхээр юм багаараа хамтарч хийж чадчих байгаа үйл ажиллагаанууд нь бол ингээд надад үнэхээр их таалагдсан. Тэрүүгээрээ бусдаас илүү онцлог юм уу гэдгийг ч бас харж байсан. Ер нь бол ингээд мэдээлэл бидэнд өгж байгаа мэдээллүүд те та бүхэн хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаануудыг ингээд харж байхад үр дүн бол тодорхой хэмжээгээр танад гараад эхэлсэн байна. Үнэхээр хүн болгон хүүхдэд ээлтэй те орчин бүрдүүлэхэд хандлагын өөрчлөлт гарсан байна. Энэ бол асар том нөлөөлөл. Тийм ээ. Ерөөсөө хүний хандлагыг өөрчилнө, хүнийг зүрх сэтгэлтэй болгоно гэдэг зүйл бол ерөөсөө нийгмийн өмнө тулгамдаад байгаа асуудал. Тэгэхээр энэ асуудлыг танай аймаг зохицоор нь шийдэж чадсан байгаад л үнэхээр талархаж байна. Хүүхд хамгааллын хамтарсан багийн гишүүд маань ингээд туршлага судалгаар явж байгаа болохоор хүмүүс маань салбар өөр өөрснийхээ ажил чиг үүргийнхаа дагуу маш сайн туршлагуудаа бол солилцож өөрснийхөө туршлагыг ч гэсэн үлдээж те аймгийн Khuvsgul аймгийн энэ яг чиглэлийнхаа одоо жишээ нь хүүхд хамгааллын хамтарсан багийн гишүүн гэхэд тухайн Khuvsgul аймгийн хүүхд хамгааллын хамтарсан багийн гишүүнээс яг кейс дээр хүүхдийн асуудал дээр хүүхд гэр бүлийн асуудал дээр хэрхэн яаж ажилладаг тэр сайн туршлагыг авч явж байгаа. Авч явах тэр сайн туршлага судалж байгаа учраас очиод эргээд орон нутагтаа очиод
очиод энэ ажлыг үр дүнтэй маш үр дүнтэй хийх юм хариуцлагатай хүмүүс явж байгаа учраас энэ бол үр дүнд хүрсэн сайхан арга хэмжээ болж байна гэж харж байна. Гэхдээ бид бол хүүхдтэйгт орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийг бол хэрэгжүүлж дөнгөж эхлэх гэж байгаа учраас үр дүн бол мэдээж 1-2 жилийн дараа гарна. Манай аймгийг хүүхдтэйгт орон нутгийг бас бусдад аймгаас ирж туршлах судлах тэр сайхан өдөр бас ирнэ гэдэгт сэтгэж байна. Бүрэн тогтох гэж сум бол хүүхдтэйгт орон нутгийг хэрэгжүүлж чадсан сум гэдэг утгаар нь бид нар улсын тэргүүний бас туршлага гэдэг утгаар нь бид нар ингээд судлахаар ирсэн байгаа. Хүүхдтэйгт орон нутаг гэж ямар орон нутаг байх ёстой, хүүхдтэйгт сум гэж ямар сум байх ёстой гэдгийг бол бүрэн утгаар нь бид нар ингээд судалж чадж байгаа учраас одоо хүүхдтэйгт орон нутгийн туршлагыг бол бид нар ингэж авч байгаа. Хүүхдтэйгт орон нутгийн гол зорилго бол одоо хүүхдийнхаа үгийг сонсох, хүүхдийн үгээр бас тийм ээ асуудлыг шийдвэрлэх гэдэг энэ талаар бол одоо бид очиад хамгийн анхны бидний хийх ажил бол алхам бол одоо хүүхдүүдийнхаа үгийг сонсъё. Тэгээд хүүхдүүдийнхаа үгийг сонсоод тэндээс хийж хэрэгжүүлэх ажлаа анхныхаа гарааг эхлэх гэсэн юм зорилготой ингээд явж байгаа. Хамтарсан багийнхан өнөөдөр үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургуулийн үйл ажиллагаатай танилцлаа. Тэд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар мөн ирээдүйн сургуулийн үйл ажиллагаатай танилцах юм байна. За хамтарсан багт хүүхэд хамгааллын хамтарсан багийн бүх төлөөлөл. За мөн Баян-Хонгор аймгийн боловсрол соёл урлагийн газар, Дэлхийн зүүн олон улсын байгууллага, мэргэжлийн хяналт, цагдаа, сумын нийгмийн бодлогын ажилтнууд гээд 40 хүн манай аймгийн хуримтлуулсан, хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаатай танилцсан бахархаж байгаагаа хэлж байлаа. Хамтаа үзэгчдтэй баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газраас 5 дугаар сарын 10-нд буюу маргааш нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгуулах гэж байна. За иргэдтэй байгууллагынхаа талаар болон газрын харилцаатай холбоотой асуудлаар мэдээлэл өгөх юм байна. За мөн түнэл сумаас газар авсан иргэд газрын гэрээгээ хийж гэрчилгээгээ түнэл явахгүйгээр авах боломжтой гэдгийг дуулгаж байна. Жил бүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногийн Нямгарагт газрын харилцаа барилга хот байгуулалтын ажилтны өдөр тохиодог. Энэ өдрийг тохиолдуулан аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газраас нээлттэй хаалганы өдрөлгийг зохион байгуулах гэж байна. Өдрөлөгт мөрөн сумын болон түнс сумын газрын даамал, за улсын бүртгэлийн хилтэс, мэргэжлийн кадастрын компаниуд гээд холбогдох байгууллагын оролцох юм байна. За иргэд өдрөлгөөр газрын харилцаатай холбоотой асуудал, газрын гэрээ гэрчилгээ олгох, газрын төлбөр төлүүлэх, газрын татвар, за мөн газар өмчлөлт зэрэг асуудлуудаа шийдвэрлүүлэх за мөн мэдээлэл авах боломжтой юм байна. Мөрөн сумын 110 дугаар агаас цааш түнэл сумаас газар олгосон байдаг. За иргэд маань түнэл сум руу явж одоо гэрээ гэрчлэгээ авах шаардлага гардаг. Тэгэхээр тус өдрөлөгт бол түнэл сумын газрын наамд ирж ажиллаж байгаа учраас түнэл сумаас газар авсан иргэд маань бол газрын гэрээ гэрчлэгийг ирж тус өдрөлөгт ирж авах боломжтой байна. За иргэдээс газартай холбоотой хамгийн их сонирхож сургалдаг зүйл бол газар олголт, газрын өргөдөл авах уу гэсэн асуулт байдаг. За шинээр олгох, өргөдөл авахгүй харин хуучин байсан газраа өмчлөх, газрын зөрчилтөө, гэрээ гэрчилгээгүй иргэд өөрсдүүлэх боломжтой гэдгийг хэлж байгаамаа. За та бүхэн нээлттэй хаалганы өдрөлгөөр өөрсдийн сонирхсан мэдээлэл авах бүрэн боломжтой юм аа. За мөрөн сумаас эрүүл ногоон мөрөн 2017 сургалт зөвлөгөөнийг зохион байгууллаа. За энэ удаагийн сургалт зөвлөгөөнд албан байгууллага хувийн хвшлийн удирдлагууд хамрагдлаа. За эрүүл ногоон мөрөн хөтөлбөрийн хүрээнд олон ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. За мөрөн хотын иргэдийн амьдрах ая тухтай орчныг бүрдүүлэхэд орчны тогтчлт, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, за орчны бохирдлыг бууруулах талаар орон нутгаас баримтлах бодлого, цаашдын чиг хандлагыг тодорхойлгож чиглэгдсэн эрүүл ногоон мөрөн 2017 сургалт зөвлөгөөн өнөөдөр боллоо. Зөвлөгөөний нээлтэнд мөрөн сумын засаг дарга ганс өх эрүүл ногоон мөрөн хөтөлбөрийн танилцуулга хийлээ. За зөвлөгөөнд аймгийн засаг дарга болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, за мөн улсын хурлын гишүүн их хамгаалснаар урилгаар оролцож цаг үеийн байдлын талаар мэдээлэл хийж зөвлөгөө өгсөн юм а. За сургалт зөвлөгөөнд төр хувийн хвшлийн байгууллагуудын удирдах ажилтнуудыг хамруулж байна. За тэдэнд амьдрах орчин ба хотын иргэн, за мөрөн хотын тогтчлт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, за хүний эрүүл мэндэд орчны бохирдлын үзүүлэх нөлөө, нийтийн эзэмшлийн гудамж талбай, орон сууц орчмын тогтчлт, цэцэрлэгжилт, цэцэрлэгт хүрээлэн, бусад орны туршлага,
Мөрөн сумын хог хаягдлын менежментийг сайжруулах талаар зогсоол хөтөлбөрийн танилцуулга. За мөн 2011-ээс 2016 оны Мөрөн хотын орчны төлөв байдлын тайлан, иргэдэд ээлтэй амжиргааны хашаа. За мөн 2011-ээс 2016 оны Мөрөн хотын орчны төлөв байдлын тайланг танилцуулсан юм а. За байгууллага орчны гавьяат ажилтан доктор профессор Чимэд за иргэдэд ээлтэй амжиргааны хашаа, иргэдийн экологийн боловсрол, за мөн төв суурин газрын ногоон байгууламжид зориулсан модны суулгас бэлдэх түүний ач холбогдлын талаар сургалт мэдээлэл өглөө. Өнөөдөр Мөрөн хот 45 мянган хүн амтай. Энд 100 гаруй төрийн байгууллага, томоохон аж ахуйн нэгж байгууллага одоо үйл ажиллагаа явуулж идэг. Тийм учраас энэ нийгмийн хариуцлагын хүрээнд энэ Мөрөн эрүүл одоо хотод амьдрах, ногоон хотод амьдрах энэ зорилгыг биелүүлэхэд энэ хувийн хвшил, энэ төрийн байгууллагын оролцоо бол маш чухал. Энэ төрөөс цалин авч төрд ажиллаж байгаа албан хаагчид, дарга энэ бүх улсууд энэ одоо эрүүл хотын төлөө, энэ ногоон хотын төлөө бид бүхэнтэй хамтарч ажиллах ёстой. Тийм учраас бид бүхэн энэ эрүүл мөрөн хөтөлбөр, ногоон мөрөн хөтөлбөрийн хүрээнд энэхүү зөвлөгөөнийг за бүх байгууллагын одоо удирдлага, дарга эрхлэгч нарын дунд зохион байгуулж байгаа юм. Өнөөдөр энд хүрэлцэн ирсэн 250 хүний цаана 4000 орчим хүн байгаа юм. Тэгэхээр 4000 орчим хүний цаана 12000 орчим хүн байгаа юм. Тэгэхээр энэ төрийн байгууллагад ажиллаж байгаа энэ хүмүүс маань нийт иргэдийг одоо урайлж, үлгэр жишээ үзүүлж, ногоон байгууламжийг бий болгох, хашаандаа одоо тоглох сайхан амьдрах энэ үлгэр жишээг бий болгоход бол энэ төрийн албан хаагч энэ улсууд бол үлгэрлэх ёстой. Тийм учраас энэ зөвлөгөөний ач холбогдлыг бид нар юу гэж үзэж байгаа гэхээр ерөөсөө хамтын ажиллагааг одоо бэхжүүлэх, за дээрээс нь энэ төрийн одоо байгууллагын уялдаа холбоог сайжруулах, за иргэд гэхээсээ илүү энэ төрд ажиллаж байгаа улсууд энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, эрүүл мөрөн хот бий болгоход энэ орчныг сайжруулахад одоо байгууллага, хувь одоо төрийн албан хаагчид одоо урайлж оролцох юмаа гэдэг энэ зүйлийг бид нар энэ зөвлөгөөнөөр одоо дамжуулж хүрхийг бол зорж байгаа. Тэгэхээр эрүүл ногоон Мөрөн хотыг бий болгохын тулд маш олон ажлыг санаачлан зохион байгуулж байгаа шүү дээ. Тэгээ бас зарим гол ажлуудыг нэрлэвэл. Тэгээ эрүүл бол төрөөс мөн орон нутгаас хөрөнгө оруулалттай олон ажлууд байна. Бид нар энэ жил ихэд л одоо 3 газар ногоон зурвас байгуулах ажлыг одоо зохион байгуулж байна. За бүх аж ахуй нэгж байгууллага өөрийн одоо дэргэд одоо нэрэмжт одоо цэцэрлэг, бичил цэцэрлэг, бичил сааттай болох ажлыг бас зохион байгуулж байна. Гэх мэтчлэн олон ажлуудыг хийж байна. Жишээлбэл бид бас энэ хог хаягдлын ангилан ялгах савыг бид нэр үлгэр жишээ хийхийг бас бүх одоо төрийн байгууллагын албан хаагчтай уриалж байгаа юм. Өнөөдөр жирийн иргэдээсээ гэхээсээ илүү төрөөс цалин авж байгаа энэ улсууд төрийн албан хаагчид маань энэ хог хаягдлыг ангилан ялгадаг энэ үлгэр жишээ савтай болохыг бас иргэдэд уриалж эхнээсээ одоо энэ Мөрөн сумын засаг даргын тамгын газрын ажилтан албан хаагчид одоо хийгээд эхэлсэн. За бусад одоо бүх төрийн байгууллагуудаа уриалж ирсэн гэж ажиллаж байгаа. За мөн эрүүл биед саруулахын оршдог, нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх, амьдралын зөв дадлыг бий болгох чиглэсэн олон ажлуудыг зохион байгуулж байгаа. Нэг жишээлбэл бид нар бүхэн за ундаг дугуйтай Мөрөн хот болдог гэдэг энэ уриалгыг одоо гаргаад өнөөдөр 3-4 жил болж байна. Тийм учраас энэ уриалгыг бүх байгууллага, аж ахуйн нэгжийн албан хаагчид бүгдэнд нь уриалж, бүгдэнд нь одоо ундаг дугуй унуух энэ одоо хэвшлийг бий болгоход бас бид бүхэн одоо тодорхой үр дүнтэй ажлуудыг хийгээд ингэж явж байгаа. За жил бүрийн 5 дугаар сарын 8-ны өдрийг Монгол улс даяар хүүхдийн хөдөлгөөн, за байгууллага үүсч хөгжсөний түүхэн өдөр болгон тэмдэглэн өнгөрөөдөг. За жил бүрийн энэ өдрийг тохиолдуулан бидний нэрийн хус хөдөлгөөн өрнүүлэн дүгнэдэг. За энэ хөдөлгөөнд 5 сургуулийн 7 хүүхдийн оролцоо, за мөн өөрийн удирдлагын байгууллагын 130 гаруй хүүхэд оролцлоо. За анх 1925 онд их зохиолч Давшдоржийн нацагдорж хойчийг залгамжлагч багчуудын холбоог үүсгэн байгуулснаар өнөөдрийн хүүхдийн байгууллагын үнд суурь тавигдсан гэж үздэг. За харин 1990 оноос Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн тухай конвенцэд нэгдэж орсноор хүүхдийн эрхийг улам баталгаажуулж хүүхдийн эрхэд суурилсан хандлага, арга барилаар хүүхэд багчуудаа хандах болжээ. За улмаар хүүхдийн оролцооны байгууллагуудын хүүхдийн байгууллагын шинэ үе эхэлсэн гэж үздэг байна. Хүүхдийн байгууллагын хүүхд түүхийг хүүхэд өсвөрийнхөндөө сурчлан таниулах, за анх үүсэн бий болж байсан тэр үеийн хүүхд түүх, тэр үеийн үйл ажиллагааны бодлого чиглэлийг бас олон нийтэд танилцуулах чиглэлээр жил болгон энэ өдрийг тохиолдуулаад аймгийн гэрэл өгөх залуучдын хөгжлийн газраас олон байгууллагатай хамтран ажлууд зохион байгуулдаг. За тэдгээрийн нэг нь бол бидний нэрийн хуудас нэртэй энэ хөдөлгөөн юм аа. За энэхүү хөдөлгөөнийг хүүхдийн оролцооны байгууллагуудын дунд зохион байгуулж хүүхдийн оролцоо өөрийн удирдлагыг хөгжүүлэх,
хүүхдийн оролцооны байгууллагаар дамжуулаад хүүхэд өөрийгөө хөгжүүлэх, бусдтай хамтран яаж хөгжиж болдгийг бас олон нийтэд ингээд таниулахыг хичээж байгаа. За энэ утгаараа энэ хичээлийн жилийн дурш зохион байгуулагдсан бидний нэрийн улс хүүхэд ээлтэй хөдөлгөөний үйл ажиллагааг дүгнэх, хүүхдийн оролцооны байгууллагууд маань ямар ажлыг хийж бүтээж өөрийнхөө одоо хөгжилд төв нэмрээ оруулсан, бусдын төлөө ямар сайн үйл хэргүүдийг хийж гүйцэтгсэн талаарх мэдээллийг ийхүү одоо сонсч байна. За хүүхэд бүрийг өөдрөг үзэлтэй хариуцлагатай, өрсөлдөх чадвартай, нийгмийн оролцоот иргэн болгон төлөвшүүлэх зорилготойгоор бидний нэрийн хуудас хөдөлгөөнийг Дэлхийн зүүн хөвсгөл орон нутгийн хөгжлийн хөтөлбөртэй хамтран жил бүрийн хичээлийн жилд өрнүүлж дүгнэдэг. За энэ арга хэмжээ нь миний паспорт аяны аргачлал суурилсан хүүхдийн оролцоо. За өөрийн удирдлагыг хөгжүүлэхэд чиглэгдсэн гол ажил болдог байна. За энэ хөтөлбөрөнд Мөрөн сумын 5 сургуулийн 7 хүүхдийн оролцоо, өөрийн удирдлагын байгууллагын 130 гаруй хүүхдүүд оролцлоо. За зарлагдсан уралдааны тэргуун байрын алтан өргөмжлөлийн эзнэр мөнх орчлон багштай Титэм сургуулийн 9 ангийн цоглог бүлэг, Дид байрын мөнгөн өргөмжлөл, за 800 мянган төгрөгийн хүрээнд үйл ажиллагаа зохион байгуулах эрхийг Дэлгэр сайхан банзрагч багштай Ирээдүй цогцлбор сургуулийн скаут бүлэг, за харин хүрэл өргөмжлөл 600 мянган төгрөгийн хүрээнд үйл ажиллагаа зохион байгуулах эрхийг Үзмэ багштай Ирээдүй сургуулийн эко эхлэл бүлэг тус хүртсэн байна. Хамт байгаа үзэгчдтэй баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Улсын их хурлын гишүүн энх хамгаалан тойрогтой ажиллаад өнөөдөр буцсан байгаа. За тэрээр өчигдөр ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар анги төгсөх сурагчдтай уулзалт хийсэн. За тэрээр дүү нартаа сайн хүн байх, сургуулийн амжилтаа төгсөх, за мэрэгчлээ зөв сонгох талаар зөвлөгөө өгч, за оюутан дүү нартаа хүргэх зөвлөгөө номоо дүү нартаа бэлгэлсэн юм а. Улсын их хурлын гишүүн хамгаалан 12 дугаар анги төгсөгчдтэй уулзалтыг жил бүр хийдэг. Учир нь төгс ангийн сурагчдынхаа тулгамдж байгаа асуудлыг сонсох, мөн амьдралдаа хамгийн чухал шийдвэр гаргах цаг мөч тулж байгаа энэ цаг үед зөвлөгөө өгөх зорилгоор харилцсан ярилцдаг байна. За тэрээр мэрэгчлээ хэрхэн зөв сонгох, хамгийн эрэлттэй ямар мэрэгчлүүд байдаг талаар мэдээлэл өглөө. Шүтээс хэлдэг тийм үү? Физикийн их сургуулийн техникийн их сургуулийн авто замын анги гэдэг авто замын геологийн Боодорхан чиглэлийн оюутнууд бол сургуулаа төгсгөөс өмнө ажлын байртаа болсон юм. 3 дугаар курсээс ажлын байртаа болсон юм. Компаниуд нь хоорондоо булаацалдаг. Одоо яг зам бүрийн инженерээс сурж байгаа хүмүүс цөөхөн сурцлуудаа компаниуд хоорондоо булаацалдаг. Ангаахны их сургуулийн хүүхдийн доктор хүүхдийн эмчээр сурж байгаа хүүхдүүдийг хувийн хүүхдийн эмчүүд булаацалж байна. Төгсгөөс нь өмнө манад ирээч гэж ажиллаж байгаа гэж уурж байна. Тийм ээ? Тэгэхээр би юу ч хэлэх гэж байгаа яг энэ ном дээр байж байгаа ирээдүйд Монгол улсад 10-аас 16 жилийн турш Монгол улсад яг ямар мэргэжилтэй хүн эрх хэрэгцээтэй байгаа юм бэ? Ямар мэргэжлийг эзэмшүүл бид нар илүү өндөр салентэй ажлын байранд болох юм бэ гэдэг. Энэ зүйлийг би та бүхэнд энэ мэдээлэл болоод өгсөн гэж. Энийг та бүхэн маш анхааралтай уншаарай. Маш анхааралтай уншаарай, тийм ээ? Ингээд бас мэргэжтэй одоо зөв сонгороо гэж нэгдүгээр зөвлөгөө өгч. Мөн тэрээр дүү нартаа та нарыгаа Улаанбаатар хотын хүүхдүүдээс дутхгүй орчинд амьдруулах хүсэл мөрөөдөл маш их байдаг. За тийм ч учраас Мөрөн хотоо бусад аймагуудаас илүү хөгжөөсэй гэж боддог гэд өөрийн бага насны дурсамжаасаа хуваалцсан юм а. За мөн тэдэнд та нарт маш их боломж байгааг хэлээд сайн хүн, зөв хүн, боловсралтай хүн байх нь та бүхний өөрсдийн хичээл зүтгэлээс хамаарна гэдгийг хэлсэн юм а. Тэр өглөө эрт босч тийм ээ одоо биеийнтэй их тийм сайн үлгэр дуурайл үзүүлэх хэрэгтэй. Одоо харцангуй ингээд хараад байхад бол хуучин бид нар яг нэг ангийн хүүхдүүд бол 30 хэдүүдээ яг өглөө 5 цагт босоод яг энэ конкурсын үеэр бол ингээд энэ залуучууд саад чинь өглөөний 5 цагаас хойш өглөөний хичээл хийхдээ дүүрэн гэдэгсэн шүү. Одоо би өчигдөр өглөө ингээд саад матер явуулдаг энэ сааданд билет өгч байгаа хүмүүсийг хавар хатчих тийм ээ. Мөшөө бэлцэн юм. Мөшөө өстэй. Одоо тэгэхээр конкурстэй бид энэ одоо нэг үеийн саад миний сайн ярьсан шилэн кабель энэ годомжууд эргэлтүүлэх гэдэг бол яг та бүгдийн өнөөдөр ажиллаж байгаа амьдарч байгаа энэ орчныг сайхан болгох гэж бодоод энэ ажлуудыг хийгээд байна шүү дээ. Бүгдэнд нь хамаатай байна тийм бүгдэнд хамаатай. За энэ Шингүрэн хороолол гэдэг одоо энэ хороолтын энэ байшингуудыг хийж байгаа 500 айлын орос улсны байшингуудыг хийж байгаа. Одоо ингээд энэ жил бол ихний 130 айлын орос улсын ашиглалтанд орж байна. Сургуулиуд хоёр сайн нүрээ чимжэн тийм ээ. Одоо сайхан нэг буюу сайн сургуулиудтай болж байна. Цэцэрлэгүүдтэй болж байна. Мөрөнд бид нар 10 мянган айдал гэр оролт амьдардаг. Тэгэхээр энэ мөрөнд амьдарч байгаа 10 мянган өрхийнхаа гэр оролт
амьдарч байгаа ихэнх жолонгийн асуудлуудыг бас өнөөдөр шийдвэрлэмээр байна. Гэмээр жолон бол үнэхээр хүнд асуудал болсон байж байгаа. За уулзалтанд ирсэн бүх сурагчдад оюутан дүү нартаа хүргэх зөвлөгөө номоо тараалаа. За энэ номноос өөртөө хэрэгтэй бүхий л мэдээлэл зөвлөгөөг авах боломжтойг хэлсэн юм а. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийн их сурвалжийг 7038 84 41 дугаар утсаар авах болно. Та бүхэн сайхан амраараа баяр та.